Улсын их хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Төвөнгийн тухай, Монгол банкны тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 2 дахь заалтыг үндэслэн Монгол банкны дэд ерөнхийлөгчөөр Гамболдын их тайвныг томилуулах саналыг өргөн мэдүүлж байна. Гэнэ их тайв нь 1982 онд Төв аймгийн 100 мотодд төрсөн 90-91 онд Ломбатрахтын 1-р сургууль 2002-оос 2007 онд Америкийн нэгдсэн улсын Арканзас их сургуулийн их сургуулийг бизнесийн удирдлагын бакалавр 2012-оос 2013 онд Их Британий Оксфордын их сургууль болон Сант Эндрюсийн их сургуулийн хамтарсан хөтөлбөрийг бизнесийн удирдлагын мастер Лондонгийн их сургуулийг Лондонгийн эдийн засгийн улсын шинжлэх ухааны сургуулийг эрхцүү мастерын зэрэг хамгаалж төгссөн байна. Гэнэ тайван 2007-оос 2011 онд санхүүгийн зохицуулах хороонд мэрэгжилтэн, ахлах мэрэгжилтэн, хянан шалгагч 2011-ээс 2012 онд гадаад харилцааны яамд сайдын туслах эдийн засгийн хамтын ажиллагаа хамтын гадаад худалдааны газарт аташе 2013-оос 2015 онд Америкийн банкнд шинжээч 2015-аас 2018 онд хөдөөжихийн давхар даатгал хувьцаат компани гүйцэтгэх захирал 2018 оноос үндэсний давхар даатгал хувьцаат компани гүйцэтгэх захирлаар тус тус ажиллаж ирсэн байна. Монгол банкны дэд ерөнхийлөгчөөр Гэнэ их тайвныг томилуулах саналыг өргөн мэдүүлэхдээ түүний эдийн засаг, банк санхүү, удирдлагын мэдлэг, мэрэгжлийн ур чадвар, мэрэгжлийн ёс зүй, ажлын дадлага туршлагыг харгалзан үзсэн болно. Саналыг хилцэн шийдвэрлэж өхийг хүсэж байна. Баярлалаа. За, эдийн засгийн банкны саналд